Одоо Туяа Гоё номны нэр хэлээд өгөөч гэнэ. Сонирхолтой гоё номны нэр гэж одоо хэдэн настай хүн юм бол доо? Шөнө орой идэж угаад л таргалдаггүй гэнэ. Хааяа зүгээрээ хоол идэхгүй би таргална гэж бодохгүйгээр би ганц завтай өдрөө хайртай хүмүүстэйгээ дуртай хоолоо дуртай гоё газар ирээд идэхэд би ерөөсөө харамсахгүй байна. Ер нь манайхан битгий хүний юмд тэгж санаа зовж. Би тэгж хэлмээр санагдаад идэх болоод идэж байгаа. Нэг зураг тавихаар дандаа нэг өөр юм ярьдаг байхгүй. Өөр юм хараад. За одоо гоё гин гоо. Гин гоо. Хүмүүсээс Одоо энд хоёр хүн байна. Хоёр Энд бас хүн байна. Энд гэхдээ аймар гоё. Орчин аймар гоё. Тийм чөлөөтсөн байгаа. Ядарсан гар харин битгий тийм хараа. Ирж үзлээ. Ядар тэ манай ганц хайртай дүү маань ядарсан харагдаж байна гэнэ. Гэхдээ би Үгүй би харин өнөөдөр хөөрхөн болчиход байгаа тийм Марлаа. Үгүй бүр аймар заримдаа хүмүүс ингэдэг ш нэг юм хүний нөгөө нүрээ будааг байхад Харин би будааг нөгөө юунаас гарч ирсэн Ундраа хич яг оргиороо. Тэнгүүд нүсээ ингэж ингэ. Гэхдээ бас энэ хэсэгтээ жоохон ядарсан харагдаж байгаа нь харагдаж шүү. Тэгсэн. Гэхдээ энэ чинь кинон дээр бид нар чинь бас албаар ингэж байгаа байхгүй юу? Дүр дээрээ. Хамгийн сүүлд уншсан ном.